завжди. Яг одоо манай студид гадаад иргэн арилтын газрын дарга Хуван Баяр ирсэн байна. Би цаг үеийн асуудлаар одоо ярилцсан юм аа. Ингээд танд өрөм төргий. Өрөм төргий. За баярлалаа. Тэгэхээр гадаад иргэн арилтын газрын хувьд бол Монгол улсад ямар нэгэн зорилгоор зуучлах тохиолдолд таны газраас виз хүсэж байгаа. Та бүхэн Монгол улсын нэрийн өмнөөс виз олгож байгаа ийм газар байгаад байгаа. А хідэн улсын иргэд Монгол улсад одоо виз олгож гинэ. Өнөөдрийн байдлаар Монгол улсыг зорчин ирж байгаа нийт 31 улсын орны иргэдэд визийн шаардлагаас чөлөөлсөн буюу визгүй зорчиж байгаа. Бус орны иргэдэд виз олгож байгаа. Аа, тэгэхээр бусд нь виз авч байгаа гэсэн үг. Виз авч байгаа гэсэн үг тийм. Аа. Хамгийн урттаа ямар хугацаанд Монгол улс виз өгч ийн вэ? Аа, жишээлбэл одоо бид нар юу гэдэг нь Америк ч гэдэг юм уу, засвэрлүүд ялангуяа солонгос руу виз маш мэдүүлж байгаа. Америк руу бол 10 жилийн төрөөр виз өгдөг байгаа шүү дээ. Аа, манай хамгийн дэдл нь ямар хугацаанд виз өгдөг юм бэ? А Монгол улсыг зорчин ирж байгаа улсууд бол Монгол улсад байх хугацаа янз бүр харилцан адилгүй байдаг. А жишээлх юм бол аялал жуулчлалын зорилгоор ирж байгаа тохиолдолд 30 хоног байж болно. Дахиад 30 хоног сунгуулж болно. А удаан хугацаагаар амьдрья гэх юм бол орсон сууж байгаа тохиолдолд 6 сар хугацаатай байж болно, 3 сар байж болно, 3 жил байж болно. А зүгээр виз олон удаагийн виз гэдэг таасыг асуулаа л да. Олон удаагийн виз бол 2011 онд батлагдсан манай хуулийн дагуу заалтар бол 1 жилийн олон удаагийн виз байгаа даа. Тэгэхээр хамгийн дэдл нь 1 жилийн виз олон 1 жилийн хугацаанд олон удаа орж гарна л гэсэн үг. Аа. Цасны хувьд бол богдохон хугацаатай юм байна. Одоо Монгол улсын Монгол улсаас гадаад улсын иргэдэд өгч байгаа виз олголт те. Аа. Одоо бид нар ингээд үе ингээд бүүнөрөө нэг юмд ингээд үний юм худлаа юм ингээд давлгаалаад ороод ирдэг. Тэр үе ихлээр Монгол улсын аюулгүй байдлыг нөлөөлөх үе хэмжээний гадаад улсын иргэд Монголд байна. За хөшөөс хүмүүс ороод ирлээ гэдэл те. Ингээд шуугаад идэв. А энэ зохицуулт миний санд байгаагаар бол засгийн газраас жил болгон за гадаадас ер нь Монгол улс хичнээн хүн авах юм бэ? Ялангуяа ажиллах хүчний тал дээр хичнээн боловсон хүч авах юм бэ гэдэг тоо лимитийг тогтоож өгдөг тийм үү? А энэ тоо энэ жилийн хувьд хэдээр тогтоогдсон бэ? Ер нь таныг ажил авснаас хойш болон ажил авахаас өмнө одоо тэгж энэ тооноос заасан хэмжээний олон гадаад улсын иргэд манай улсад орж ирчихсэн тохиолдол байдаг уу? Таны асуултанд хоёр өөр агуулга та зүйл явуулж байна л да. Нэгдүгээрт нь Монгол улсад орсон суух гадаад иргэдийн тоон хязгаар гэж байдаг юм. Гадаад иргэний эрх зүйн байлын тухай хуульд зааснаар нийт хүн амын 3% та тэнцэх хэмжээний гадаад улсын иргэн Монгол улсад орсон сууж болно гэсэн заалттай. Энийг 3% тий. 3% хүртэл өгч юм шиг. 3%. Тий. 3 хүртэл ч 3 хүртэл өг тий. Энийг одоогийн хүн амын тоотой харьцуулж үзэх юм бол 103-аас 104 мянган гадаад улсын иргэн Монгол улсад орсон суух боломжтой байгаа. А гэхдээ энэ тоонд хизээч хурж байгаагүй. Хамгийн өндөр байсан хугацаа 2011 онд 37 мянган гадаад улсын иргэн Монгол улсад орсон сууж ирсэн. А тэгвэл энэ бол 37 мянган иргэн байнгын орсон суугаад байна уу гэх юм бол бас үгүй. Энэ удирдлын чанартаагаар хавар барилгын ажилч байдг юм уу, зам гүрээ ажилч байдг юм эхлээд хавар орж ирээд 6 сарын хугацаагаар орсон суугаад 9 сард гарсан тохиолдолд энийг орсон сууж байна аа, удаан хугацаар орсон сууж байна гэж үтээд тоонд ороод явчихдаг тал байдаг. Яг бодит байдал дээр бол сая ковид үед л бодит байдлын тоо гаргасан болов уу гэж бодож байгаа юм. Ковид үеэр 18,000 гадаад улсын иргэн Монголд байнга орсон сууж байсан. 18 улсын. 18,000 иргэн. Аа, иргэний тоох нь. Тийм тийм. Тэгэхээр одоогийн байдал өнөөдрийн байдлаар бас 134 орны 34,000 гадаад улсын иргэн Монгол улсад орсон сууж байгаа гэсэн өнөөдрийн байдлаар. Тэгээ энэ бол байнгын хэлбэлцэлтэй нэмэгдчихээд хасгаж яадаг. Тэгвэл тэр 103,000 ч юм уу 104,000 хэмжээнд 3% дээрээс хурж байгаагүй. 50,000 ч хурж байгаагүй. Тэгэхээр энэ заримдаа хэвлэл мэдээлэл хэрэгслэр гадны хяналтгүй замбрааг олон улсууд Монгол улсад орсон суугаад байна, хянахгүй байна, яг оруулаад байна гэсэн ийм асуудал ярьдаг нь бол буруу ойлголт юм байна. Үндэсний айлгүй лалдагдлаач гэж хэлдэг тал. Тийм, тэр бол буруу ойлголт юм байна. Хоёрдугаар асуудал та ажиллах хүчний асуудлыг бас ярьж байгаа л да. Хуучин бол гаднаас ажиллах хүч авсан тохиолдолд тухайн компанид квот тогтоож ирсэн юм. 20 монгол ажилтнад байгаа тохиолдолд нэг гадаад улсын иргэнийг ажилуулна гэсэн юм квот байсан. Одоо энэ нь бол сүүлийн үед болоод квот хүүгээр гадны улсын иргэдийг ажилуулах болцоо бүрдсэн байгаа. Тэгвэл сайн одоо жишээлбэл сүүлд миний санд байгаа засгийн газраас хэрвээ гадаадаас ажиллах хүч авч байгаа бол хөдөлмөрөөсний доод хэмжээг хоёр дахин нугалж одоо төлнө гэсэн төлбөрийн хэмжээг бол бууралцсан байгаа тийм үү? Энэ жил болгон засгийн газар шийдвэр гараад буруулах уу буруулахгүй гэх асуулт яригдаад ямар салбар дээр нь буруулах уу ямар салбар дээр нь хэвэр нүүлдэх үү гэдэг асуулт яригдаад энэ оны хувьд бол уулуурхагаас бусад салбар тохиолдолд ажиллаж байгаа гадаад улсын иргэдэд
50% хөнгөлсөн. Ажлын байрны төлбөр гэдэг чи одоо 660 мянга гэдэг чинь багт дүнгээр тооцогдоод 2 дахин өдөрсө сая 300 мянгалаа явж байгаа. Тийм байна. За. За тэгвэл ийм байгаа юм байна. А тэгэхээр сүүлийн үед ялангуяа одоо манай улсад орж ирж байгаа гадны улсын иргэд хэр байгаа бол за нэг хэсэг бол хүмүүс жингийн үдээр харж байгаа гудамжинд нь орсууд их зөрж байна оо гэдэл те. Оросын албаны улстай Украинтай байлцснаас хойш юу н тоологцсон өөрчлөгдсөн баг. А тэг бид нар нөгөө Монгол зочлох жилгээ зарлсан учраас жишээлбэл Солонгос иргэд Монгол руу бол визгүй байгаа даа те. А энэ бодлого юу н яг бодит байдал дээр хэрэгжиж байна уу? Бидний нөгөө одоо олон аялалжуулч аав н гэдэл төлөвлөд байгаа энэ байдал маань юу н сизон удирал дуусах байгаа учраас тооны ерөнхий төлөв гарч байгаа болов. Ерөнхий төлөв байдлыг бол яг тодорхой гараагүй байгаа. Жилийн эцсийн байдлаар одоо хэдэн хүнийд Монгол улсад орох гарав гэдэг тоо бол гарна. А зүгээр баримжаа тоогоор өнгөрсөн онд 1.8 гэсэн тоо байсан байх санагдаж байна. Иргэн Монгол улсыг зорчиж ирсэн байна гэсэн тоо байсан. А зүгээр манай байгууллагын бол зөвхөн виз авч байгаа хүмүүсийн тоо байдаг учраас бүх орж гарч байгаа хүмүүсийн тоо болоо илэрхийлэх боломжгүй байгаа юм. Виз авч байгаа хүмүүсийн тоо арай бага. Нийт визгүй орж ирж байгаа хүмүүсийн тоо их хүчаа зөрдөг учраас яг тодорхой мэдээлэл бол одоохондоо гараагүй байгаа. А виз олголтоо үндсэндээ захимжуулнаа гэдэг яг одоо коронавигийн үеэр тийм аль бисар та өөр ажиллах зарлж исэн. А одоогийн байдлаар бүх виз олголтыг захимжуулж чадсан уу? Манай байгууллагын үйл ажиллагаа ерөөхдөө 3 үе шаттаар явагдсан гэж бодож байгаа. 2021 он хүртэл уламжлалт байдлаар буюу одоо гадаад иргэдийг өрсөн хүн бол өөрөө баримт таамтрал цаасаа бүрдүүлээд өөр юм гэр очиж ингэж авдаг байсан. 21 оноос 24 оны эхний хүртэл бол хагас захимжуулсан хэлбэрт яваад одоо бол бүрэн захимжуултанд шилжсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол гадаад улсын иргэнийг өрж байгаа хүн, гадаад улсаас ирж байгаа хүн одоо Монгол руу ирэхэд тулд урилга авах, зөвшөөрлөө өгсөх, зөвшөөрлөө очиж авах гэх энэ битээ орсон суух зөвшөөрлөө гарын гартал нэг дунджаар нэг 5-7 удаа явдаг байсан. Аяр зарим тохиолдолд дутуу материал бүрдүүлэгч байдаг юм уу? Буруу бүрдүүлсэн тохиолдолд дахин дахин найс цаашаа явахын тохиолдол байсан. Энийг бол 24-наас хойш 24-наас өмнө байх болох шийдсэн. Өөрөөр хэлбэл энэ хооронд бол нэг 3 жилийн хугацаанд 230 сая хүний цахимар хүчлэх хөцүүлсэн байдаг юм. Одоо бол өдөртөө 900-аас 1100 орчим хүний хүсэлтийг цахимар хүлээж авч шийдвэрлэж байгаа. Одоо энэ ч одоо 230 сая хүнийг л наас цааш нь явуулахаар сэргийлсэн гэсэн үг. Тэр хүмүүсийн цагийг хэмсэн гэсэн үг, ажлыг хэмсэн гэсэн үг. Цаашлаад ингэ ярих юм бол бензин, шатгаанд хэдийн хэмжээний хэмжээ гарсан. Манайх нисгэд байгаа юм зү. Манайх нисгэд байгаа. Тэгээ манайх руу очихын тулд ч одоо бас замын төвчлөлтэй холбоотойгоор өдрийн нэг удаа явахт бол бараг л өдрийн тал болж байгаа шүү дээ. Энэ олон зүйлүүдээс урсан сэргийлсэн. Иргэдэд Монгол улсыг зориг өргөхт нь амар хэлбэр болгосон. Виз олголтыг төрөвчлсэн ийм зүйл ажиллагаануудыг хийгдлээ гэж үзэж байгаа. А зүгээр одоо энэ 3 жилийн 21-с 24 оны хооронд 4 төрлийн визийг л цахимар болгож ирсэн юм. За. Аяллийн виз, спорт урлагийн чиглэлээр ирж байгаа виз, дамжин өнгөрж байгаа виз гэсэн мөн тэгээд Австрали улсын иргэдэд, Монгол улсын иргэдэд бас таатай нөхцөлийг өдөөс учраас энэ улсуудын иргэд бас цахимар виз үзүүлсэн. Энэ хугацаанд бол 23 жишээлх юм бол 21 оны 11-11-1-ээс эхлээд аяллийн цахим виз олох гэдэг бол 23 онд бол ковидын дараах үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор хүмүүсийн хөдөлгөөн урсгал нэмэгдсэн. 23 онд 30 сая хүнд цахим виз өгчсөн аяллийн. Өнөөдөр энэ он дуусаагүй байхад 72 сая 2 дахин нэмэгдсэн юм виз авч байгаа. Энэ цахим виз аяллийн цахим визийг яаж авах гэхээр өргөч Монголд байх өргөч байхгүй. Тухайн хүн өөрөө визээ мэдүүлээд ороод ирдэг. Тэрэн дээр нь юу бүрдүүлэх вэ гэхээр паспортныхаа мэдээллийг хийнэ. Төлбөрөө төлнө. Тэгээ манайх руу хүсэлтээ илгээхэд манайх хянж үзээд хамгийн хурдандаа 5,000 долларна. Аа удаандаа 48,000 төгрөөр олгодог. Ийм процессор яваад визийг авахыг маш хурдан болсон. Жишээлх юм бол одоо хятадд байгаа хятадын иргэн виз авахын тулд РМБ Чөнхөө хотч байдаг юм уу? Шанхай хот руу ингэж орж визээ мэдүүлдэг, хугацаа хүлээдэг, визэндээ ордог. Ийм байсан бол одоо шууд өөрөө интернэтээр очиж сууж байгаа виза аваад явах юм болцоо бүрдчихсэн байсан. Тэгэхээр энэ бол засгийн газрын аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ бодлого хүрээнд хийгдсэн томоохон ажлуудын нэг болсон юм байгаа. 2001 онд цахим визийг олгож эхлэе гэсэн засгийн газрын шийдвэр гарч ирсэн. 21 онд тий. А одоо 9 сарын 10-наас эхлээд Монгол улс руу зорин ирж байгаа хүмүүст 64 ангиллын виз байгаа. Энээс
13 ангиллын визийг гадаад харилцааны ам өөрийнхөө шумар болгоно. Үлдсэн 54 ангиллын визийг манайх болгож байгаа. Энэ 54 ангиллын визүүд цахим хэлбэрт ингээд шилжиж байгаа. Энэ бүх үйл ажиллагаануудын цахим визтэй холбоотой ажлуудыг бол Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр гадаад харилцааны ямт хамтарч хэрэгжүүлж байгаа ажлууд юм байна. Тэгэхээр одоо биер бичлэн буюу очиж виз огт авах болж байгаа гэсэн үг үү? А визийг бол хуучин хэлбэрээрээ бол гадаад улсдаа хэлсэн сайдын яамдууд юм уу дипломлогдчихсан газрууд руу очи визээ мэдүүлж авч болно. А мөн цахимаар авч болно гэсэн үг. Сонголттой тий. А цахимчлаа гэл ингээд яриад байгаа хүмүүст нь үнэхээр таалагдчихаа. А гэхдээ энэний цааныг юу болдог вэ? Жишээлбэл цахимчснаар танаа нийт ажилчдын тоо буурсан уу? Чинь хүний үйл ажиллагаа багасч байгаа шүү дээ тий. Одоо хуучин болвол хүсэлтэй өгсөн хүмүүсийн материал энийг бүрчлэн цаасаар шалгадаг байл шүү дээ. Одоо бол эн чинь бас хариуцлагатай ямар хүн орж иж яа нэг болох уу болохгүй юу хоригдсон хүн байна уу урд нь албатан гаргасан хүн байна уу энээсээ хамаарат нэг бүрчлэн цахимаар ирсэн материалуудыг шалгах учраас цаанаа болж байгаа процесс бол автоматар явагдана гэсэн ойлголт байхгүй. Хүн заавал хямна гэсэн үг. А урдж байгаа иргэндээ гаднаас ирж байгаа иргэддээл таатай орчныг бүрдүүлж байгаа хэлбэр юм байна. Ямар тохиолдолд та бүхэн Монгол улсын хил дээрээс энэ одоо хүн Монгол улсын хилээр орох нэвт боломжгүй юм аа гэд буцааж байна. Хэдийгээр тэр хүн бол визтэй байгаа шүү дээ. Монгол улсын визтэй. Тэс мөртөө хилээр орох нь хоригдсан юм тохиолдлууд байгаа дээ. Жишээлбэл би түрүүхэн тоо харж байхад баг 1000 хүнийг зөвхөн он гарснаас хойш хил дээрээс буцаасан гэх юм. Энэ ямар ч таамаг. Одоо хил дээрээс буцааж байгаа шалтгаан бол хэд хэдэн шалтгаан тал та. Ирсэн зорилгоосоо өөр үйл ажиллагаа явуулж магадгүй. Эсвэл санхүүгийн байдлаа илэрхийлж чадаагүй энд Монгол улсад байх буудал хаавар явах маршрутын тодорхойгүй ч байдаг юм уу эсвэл визэх нь хугацаа дууссан материалаар наашаа нэвтрхийг оролцсон ч байдаг юм уу ийм тохиолдлуудад ярьслах хийгээд тухайн улсад иргэдэг буцааж байгаа энэ он гарсаар нийт 30 гаруй орны 30 орчим улсын 1000 гаруй иргэдэг хилдээс буцаасан байгаа энэ дотроос одоо зөрчилтэй байж магадгүй гэсэн та бүгд нэг татвар төсөн 550 гаруй ч байдгийм уу Узбекистаны 60 гаруй улсуудыг бүгд нэг солонгос улсын 350 гаруй улсууд ч гэдэг ингээд хэлцэрээс буцаасан байгаа. Тэгэхээр дийлэнх нь хятад ард улс болон солонгосын иргэд байгаа дээ тийм үү? Тэр чинь манай жуулчны том бүлэг үсттэй. Жуулчны бүлэг байж болно. Тэгтээ тухайн улсын иргэдэг бас шалгаад үнэхээр одоо энэ чинь Монгол улсад ирж байгаа зорилго нь тодорхой юу? Үн нүү худлаа юу? Гэдгээс ааш гүцэх бол бас болохгүй л дээ. Ихэнх тохиолдолд бас зарим нэгэн тохиолдолд тухайн иргэд нь урд нь орж ийд албатан гаргацсан уусаа дахиж орохыг хичээсэн ч үйдэх юм уу? Эсвэл визийн материалын хугацаа дууссан ч үйдэх юм уу? Ийм хөвөнгө тохиолдол байгаа тохиолдолд ярьслах хийж үзээд материалыг нь хянаад тэг буцаа харах юм чад. Энэ бол ямар ч цагаашлын байгууллагын хийдгийг ажил та. За одоо ингэж визэн аваад та бүхэн хилээр стандартаар орууллаа гэж бодъё. Тэгээ орж ирсэн тохиолдолд визнийхаа зорилгыг өөрчилсөн тохиолдолд та бүхэн бас албатан гаргаж байгаа тийм үү? Нэг хэсэг бол ингээл хятад ард улсын иргэд одоо жуулчны визтэй орж ирээд ажил хийж яагаад баригдлаа. Иргэн харьяатийнхэн цагдаагийн байгууллагатай нийлээд албатан гаргалаа гэд яваадс. Энэ албатан гаргаж байгаа хүмүүс ямар хүмүүсийг яаж гаргаж байна? Хичнээн тооны хүмүүс юм. Албатан гаргаж байгаа хүмүүсийн тоо за иргэд өнгөрсөн онд ямар байсан, одоо ямар хэмжээнд байгааг их тоо бол хэвээр нэг төвшөндөө явж байгаа л да. Өнгөрсөн онд нэг 400 орчим хүмүүсийг албатан гаргаж ирсэн. Энэ онд одоогийн байдлаар 300 орчим хүмүүсийг албатан гаргачихад байж байгаа. Ямар тохиолдолд албатан гарахгүй гэхэлэр Монгол улсад байгаа орсон сууж байгаа хуцаагаа хэтрүүлсэн. Эсвэл орж ирсэн бизнес авах хуцааг хэтрүүлсэн. Эсвэл гэмтрэг толбогдсон. Ямар нэгэн байдлаар зөрчил гаргасан хүмүүсийг албатан гаргаж байгаа. Мөн ирсэн зорилгоосоо өөр үйл ажиллагаа явуулах гэж байгаа л да. Одоо аялын визээр орж чад ажил хийх гэж байдаг юм уу? Эсвэл оюутны визээр орж чад ажил хийх гэж байдаг юм уу? Янз бүрийн шалтгаанаар ингэж гаргаж л байгаа л да. Тэгээ тухай хэдэн нэг бүрслэн хянаж шалгаад албатан гаргах үндсэлтэй юу юу гэдгийг сайн үзсний хамсан дээр шийдвэр гаргаж байгаа. Яг ингэж зөрчилтэй хүмүүсийг албатан гаргаж байгаа шиг Монголын иргэд сүлд яаж байна вэ гэхээр солонгос ус руу хэрэг явж байгаа. Тэгэхдээ солонгосын визтэй мөртлөө яг адилхан хил дээр очиод буцааж гаргаад байна гэдэг аа тийм үү. Танай байгууллага энэ асуудал шууд оролцоогүй. Гэхдээ нөгөө иргэдийнхэн асуудлыг аль болох эргэн шийдэж өгөөч гэдэг энэ дипломат харилцааны ажил бол үргэлжлэн үздэг. Тэгэхээр та бүхэн төрөний таны хэлдэг гадаад харилцааны яамтай хамтран ажиллах гэдэг юм уу? Энэ бусад байгууллагуудтай хамтран ажиллах ажлаа яаж хийж байна?
одоо жишээлхэн бол доо хятадын хэл дээрээс ч гэдэг юм уу солонгосын хэл дээрээс ингээд буцаагч чад тохиолдол тухайн улсын тухайн цагаачлалын байгууллагуудын авч байгаа шийдвэр тухайн эрх бүхий албан тушаалтны бүрэн эрхийн асуудал учраас доо тэр болгонд бид өөрөө бас нэг нэгэнгөө оролцож бас чадахгүй а тэгтээ гадаад харилцааны яамтай хамтраад жишээлхэн бол доо солонгос улсаас буцаж байгаа гэдэг одоо бити буцаагач ээ асуудлуудыг бас нааштайгаар хандаач ээ гэдэг асуудлыг бол удаа дараа бол тавьж ярилцаж явж байгаа. Гадаад харилцааны яамтай энэ асуудлаар болон визний асуудлаар цахим жуулчлалын асуудлаар бол хамтарч нэлээс ажиллаж байгаа. Сүүлийн жил хөдөлмөрийн зах зээл дээр ажиллах хүчний хомсдол их байна гэж байгаа тийм. Монгол одоо гадаадаас ажиллах хүч оруулж ирэх цаг хөдөлмөр эрхлүүлэх асуудал төвөгтэй байдгаа гэж ажил олгогчид одоо яриад байдаг. Тэр энэ асуудлыг хөнгөвчлөх талаар танай байгууллагыг яаж ажиллаж байна? Манайх мөн хөдөлмөр эрхлэх виз гэдэг бол манай 9 бүлэг визний нэг хэлбэрийн визний төрөлт. Тухайн хүн материалаа бүрдүүлээд хөдөлмөр халамж үйлчлэгийн ерхий газраас зөвшөөрөл нь олгогдоод ирсэн тохиолдолд визний үг маш хурд хугацаанд өгчөж байгаа. Нөгөө төрөний ярддаг хамгийн дээд нь 48 цаг. А энэ бол тустай асуудал. А 48 цагийн виз бол аяллийн визийг 48 цагийн дотор авч байгаа. А энэ хөдөлмөр эрхлэхээр ирж чадах бол энэ ч тухайн хүнийг ажилуулахаар үрссэн аж ахуй нэгж байгууллага компаниуд байж байгаа шүү дээ. Тэд нар материалаа бүрдүүлээд хөдөлмөр халамж үйлчлэгийн ерхий газар руу материал хүсэлтүүдээ өгөөд тэндээс нь зөвшөөрөл гарсан тохиолдолд манайх зөвшөөрлийнх нь хугацаагаар визийг нь олгож байгаа. А энэ дээр бас нэг буруу тайлбар бол хөдөлмөр эрхлэхээр ирж байгаа хүмүүст визийг л удаан олгож байгаа гэдэг юм иймэрхүү шүмжилтэй асуудал зарим нэг аж ахуйнуудаас нь гардаг л да. Энэ бол мэдээж тухайн үрж байгаа байгууллагад нь тухайн хүнийг оруулах, авчрах, ажилуулах ямар шаардлага байна гэдгийг хөдөлмөр халамж үйлчлэгийн ерхий газар нэг шалгасныхаа үндсэн дээр зөвшөөрөл олгож л байгаа. Манай хоёр байгууллагын хоорондын хамтын ажиллагааны үндсэн дээр ингэж явагдаж байгаа ажил юм байна. Уялдаа хэрэгтэй юм бол одоо энэ дээр аж ахуй нэгжүүдийн хувьд цаг их зарцуулаад байна гэдэг нь магадгүй төрийн байгууллагуудын уялдааг илүү сайжруулах хэрэгтэй юм болов уу гэсэн хүлээлт байж болох юм. Одоо ганц хөдөлмөр халамж үйлчлэгийн ерхий газартай биш гадаад иргэд үйлчлэх үзүүлдэг ерхий гэдэг нь 8 байгуулга байна. Хөдөлмөр халамж үйлчлэгийн ерхий газар, татвар ерхий газар, нийгмийн даатгалын ерхий газар, боловсролын яам, эдийн засгийн хөгжлийн яам гэдэг тодорхойлолтуудыг авдаг, шийдвэрийг зохицох төвшөндөө гаргадаг. Эднээсээ уялдааг хангах үүдээс цаашдаа бол зарим нэгэн байгууллагуудаа санал солилж байгаа нь нэгдсэн нэг тийм програм хангамжтай болёо, нэгдсэн нэг платформтой болёо. Одоо бол тусцтай байгаа. Одоо бол тусцтай байгаа. Тэгвэл бол одоо бол яг зүгээр дан системээр дамжуулаад мэдээлэл солилцоод ингээд авч байгаа. Цаашдаа хурд хурдын шийдвэрлэхүүднээс нэгдсэн тийм програм хангамжтай бол яг гэсний зорилт тавьж ирэх гэдэг ажиллаж байгаа. За, иргэн харьяатын байгууллагын ойрын хугацаанд хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө юу байна вэ? За, та бүхэн цахимжин гэдэг энэ агуулгаараа одоо орж шít. Үйл ажиллагаа яаж илүү сайжруулах гэж байна вэ? За, нэгдүгээр нь үндсэн том зорилт бол цахимжуулах байсан. Энийг бол амжилттай хэрэгжүүллээ явж байна. Тэгвэл бас бүрэн гүйцэд болоогүй зарим нэгэн шинжилгээг сайжруулах юм бол үе шатаар явагдчихдаг байгаа. Энэ хугацаанд бол 2-3 удаагийн шинжилгээүүдийг, програм хангамжийн шинжилгээүүдийг бас хийж байсан. А цаашдаа бол одоогийн байдлаар бол манай байгууллага ерөөхд зөвшөөрөл олгох, хянах, бүртгэх гэсэн ийм үйл ажиллагаа явуулж байгаа л да. А цаашдаа олон улсын цагаачлалын байгууллагууд ч гэдэг юм уу, ийм байгууллагуудын жишгээр ер нь судалгаа шинжилгээний ажлыг хийя гэсэн бодолтой байгаа. Нэгдүгээр нь яа гэсэн үг вэ? Одоо бол визний зөвшөөрөл олгох. Тэгээд орж исэн улсуудын визний зөвшөөрлийн хавцанд байна уу? Оршин суугаа хэтрүүлж яах үгийг хянах. Тэгээд бүртгэх гэсэн ийм л гурван хэлбэрт явж байгаа. Цаашдаа болох зэрэг энэ гадаадтаас ирж байгаа ажиллах хүчин, энд амьдран сууж байгаа гадаад улсын иргэд Монгол улсын эдийн засагт хэдийн хэмжээний хувь нэмэр оруулж байгаа ч юм уу, ямар ашиг шууд болон шууд тусаар нийгэмд ашиг тустай үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг судалгаа хийх тийм олон улсын байгууллагуудын жишгэлтэй судалгаа хийгээд ямар ямар салбарт нь ажиллах хүчин илүүтэй байна, тодорхойлттай байна, ямар ямар сурвалж соёлдог суралцах юм бол болох юм байна гэсэн ийм ерөнхий чиглэлээ гаргадаг тийм судалгааны агентлагууд байдгийн ийм чиглэлөөр нэгдүгээр төр нь орох гэсэн бодолтой байгаа. Хоёрдугаар төрнийс ярддаг гадаад дүүшлэгээ гадаад иргэдэд дүүшлэгээ үзүүлж байгаа байгууллагуудыг нэгдсэн нэг юм системд холбоч гээ гэсэн ийм ойрын үеийн зорилттой тавь ажиллаж байгаа. Эхний зорилгоо биелүүлэхийн тулд судалгааны масштаб бааз хэрэгтэй болно. Тэгэхээр яаж одоо шийдэх гэж байна? Судалгааны бааз гэдэг бол яг манай байгууллагаар дүүрэн одоо манай гадаад иргэдэд холбоотой судалгааны материал, эрдвийн зэргийн материал бол дүүрэн байгаа. Одоо хүмүүсээ бэлтгэх, гаднаас туршиж судлах, гадны хүмүүсийг авчирж ажилуулах, тодорхой хугацаа туршиж судлуулах ажиллагаа шүү дээ.
ийм ажлууд л явагдаж байгаа. Энд одоо бүгдэн солонгос улсын цагаачлалын байгууллагатай хамтраад ер нь хэрэгжиж эхэлж байгаа л да. 2-3 удаагийн тохиолдол гарсан. Тэдний болох зэрэг ингээд 3-4 үе шаттайгаар гадаад иргэдэг одоо нийгмийн ажилд тустай яа хэрхэн оролцуулах уу? Яаж эдийн засгад үрэг өгөөжтэй байхгүй гэдэг ийм бодлогын төвчний асуудлуудыг судлаад засгийн газар болон холбоотой хямдуудаа өгөөд тэгээ чиглэл болгоод ингээд ажилтг ил юм л байгуулгалт. Бусад бүх байгууллагууд ийм чиглэлээр ажиллаж байгаа гадаад улс бай. Үйл ажиллагааны чиглэл өргөжчин гэсэн үг байна тийм. Өргөжчин гэсэн үг тийм. А одоо яг ингээд нийтлэг харагддаг одоо зөвхөн юу гэдэг эргэн харьяатын байгууллага биш улсын хэмжээнд явж байгаа одоо нэрүүлэндээ салбарлахад маш олон үйл ажиллагаа цахимжаад байгаа мөртлөө бүгд тус тустай систем тийм. Тэгэхээр нэгдсэн систем байхгүй гэдэг. Тэгэхээр одоо нэгдсэн системд орохын тулд юу нэг яа гэсэн үг вэ? Бусад байгууллагуудтайгаа яаж ажиллана гэсэн үг? Эсвэл энэ зөвхөн засгийн газраас магадгүй аямнаас хийх ажил юм уу? Танаа газраас оролцох манлайлах ажилч хүмүүс яг юу байх юм бэ? Нэгдсэн систем бол ерөөдөө хийгдэж явж хийгдэж байгаа. Одоо жишээлх юм бол гаднаас ажиллах хүчин урьж байгаа компани хүсэлт өгөх юм бол хүчин бол тэр компаний гэрчлэгээ нэмийг ингээд авдаг гэсэн л да. Одоо бол төрийн мэдээллийн дан системээр дамжуулаад улсын бүртгэлийн газрын сайт руу ороод энэ улсын бүртгэлийн гэрчлэгээ бол баталгаатай үнэн байна гэдэг нь ингээд хараа явах болцоо бүрдэж байгаа. Цаашдаа энэ одоо энэ байдлаар бол ингээд нэгдсэн байдал бол бий болж байгаа. А энийг илүү хурдан үрдүнтэй болгох юм бол хурдтай байхын тулд төрөний ярддаг жишээлх юм бол гадаад улсын иргэдэд үйлчлэх үйлдэг энэ 8 байгууллагын үйл ажиллагааг нэгдсэн систем рүү оруулах юм ажилтагуудаа явж байгаа. За та бүхэн ярилцах цаг үндсэнд энэ төрөйд дуусчихын. Та бүхний санах сэтж байгаа ажил амжилт хүсье. За баярлалаа. За үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнтэй гадаад иргэн харьяатын газрын дарга Гам Ууган Баяр уулзаж ярилцлаа. За бид цагийн асуудлаар ярилцсан юм. Энэ удаагийн ярилцлагатай хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа.